Эрдэнэ татнаа зохион байгуулагдаж байсан. Аялан тоглолтоор очиж байсан. Дорногов аймаг зохион байгуулагдаж байсан. Баянгар аймагт бас 2023 онд лиг аялан тоглолт очиж байлаа. За хонгорцол 2 алтнаар хуураад 3 араас саруул гэрэл хуурсан. За хамгаалах боломж их ойрхон байлаа да. За багууд бол 3 дугаар төргийн 2 дахь тоглолтуудаа хийж байгаа шүү дээ. Өнөөдөр эмэгтэй богд. За нэг дөрөм дээр ойлгоцсонгүй довтгоогүй болсон. Дөрөв дээр холболт өгсөн. Хонгорцол довтоод унагаа авлаа. Эхний ортолсон онооны харьцаа 12-11. Ижил алтай төгрөгийн буян онооны тэргүүлтээ болж байна. Татьяна Маркевич дахиад татсан. Бөмбөг сул орлоо 2 оноос салах боломж байна. 3 араас саруул гэрлийн довтгоо. За нэгдүгээр өмнө дээр жаахан анхаарал хандуулах ажиллаж байгаа. Оноо 14-11, 14-14. Саруул гэрэл хоорсон хонгорцолын хамгаалалт тоновчтой. Татьяна Маркевич ард Анужигийн хамгаалалт тоновчтой болсон. Холбогч явах хэрэгтэй лээсэн да. Канда 16-17. Кандагийн давуулалт. Өдөр мөнгөмжтэй ард алхаад инх хүссэн гин болох явсан гоо. За хоёр үгийн голын агчид ер нь тун гоё борлоос нэлээд гоё хугацаа өдсөн юм сонголтууд хийлээ. Ижил хата төгрөгийн буян нэгдүгээр мөнгө нэлээд дотоод ээж авсан. Дотоод дотоод авсангүй дээ. Тэ хаах хэрэгтэй байна. Явна шүү дээ. Номингийн нутгаа саруул гэрэл ард хамгаалалтан дээр тун гоё нэгтэрч байна. Араас ирсэн мөнгөн дээр инх маа тунд аж гүсгэд оролцсон, хуурсан Микигийн хамгаалалт. Дөрвийн нутгаанууд дээр оноо салдаггүй. Дотоог болсон сул мөг явсан. Маккензи Бино гарч байгаа хэрэгтэй. Нам явлаа. Алдчихлаа да Баширун. Авт яаж авах нөө? Татьяна Маркевич Норжумага цолроос идэж таталтай байсангүй. 3 дахь солилцоо. Нэг хамгаалт хэрэгтэй байна да. Майлены мөр төгсөл хийсэн. Олбогчийг авсангүй. Битгүү болсноор онооны харьцаа 1-3 болсон. За дөрөв дөрөв шахаад ирсэн паасан дээр нэлээд өгөөдлөөс Микийг довтгоонд явууллаа. Салахгүй байгаа тон дээр одоо саруул гэрэл явна штэ. Ахаад 2 дахь холбогд өгсөн. Онцаа саруул гэрлийг ордогоо дээр довтгоонд оруулсан. Онооны харьцаа 6-6. Зайтай холболтон дээр номингийн довтгоо. За давуулж бассангүй. Эрэгтэй богдоос Түүмиг бол 14 ажилттай. Нэлээд холдсон байгаа плей-оффын шатанд орж ирэх нь тодорхой. Дараагийн богод Алтанбар сэлчин 10 ажилттай. Бүрэлдэхүүнээ бол нэлээд гоё доктортой гаргаж тоглолт байна. Норжим хойш нууралт явуулсан номингийн хамгаалалт. Дөрөв дээр довтгоо авахгүй. Таацыгаар сулмаг орсон бас лиггүй оруулж байгаа юм аа. Ард алхаад Норжума. За номин ард хамгаалчаад хурдтай байраа авах хэрэгтэй. 2 оны зэрэг гарлагчлаа да. 12-12. Саруул гэрлийн довтгоо. Ард номингийн хамгаалалт хономжтой болсон. Таацыг довтгон дээр Норжумаг алт очсон. Дахиад алт хэрэгтэй байна. Дондж гүмшгээд орчуу да. За Норжума тэнүүн огоо клубээс хөрд медальтай. 23-24 оны үеэрийн хөрөл медаль би ижил алтай төгрөгийн буян клубтэй лигийн мөнгө медаль хүртсэн. За урд онгоцлаа да. Хонгор зул. Өнөөдрийн эмэгтэй нэг тоглолт Хоббис клуб хилчин тийж клуб тоглолт байна. Хүснэгтийн 3, хүснэгтийн 1-т ирэмт болж байгаа. Холболтууд ус сайхан гүйцэтгээд явуулчих юм. Туршлага гэж юм шүү дээ. Тэгээ хашгын өргөн клубүүд дээр өмнөх өндрийн тоглолтууд дээр нэг лидер тоглогчийн үүрэгээрээ жоохон дутагдаад байсан энэ жил. Өстой нэг туршлага гэж. За шугам руу урсан довтлсон бөмбөг дээр мөнх цулын хамгаалалт Кикигийн довтлогоо хамгаалгаа явуулсан тор өрчжээ. За Кики Ватан байж тоглож өндөр тон дээр. Хонгорзууд. За агаар төссөн бөмбөгийг талбайд онсон гэж үзлээ. Тэгээ хоёр дахь боломж төгсөд их боломж. Кики нэгдүгээр мөнгө олсон довтлоогүй болчлоо. Саруул гэрэл дээр ярилцсангүй довтлоогоо ярилцсангүй албаны гартаа явсан бөмбөг. 5-ын бол хөрөлчлөөний инх хүсэн довтлоонд явсан байна. За Дархуул аймгаас олон улсын мастер Мягмарын алтан гэрэл өгшийн одоо бэлтгэлээс гарч ирсэн тоглогч. Дархны өлөөчд олон бий. Дархуул аймагт бол анх сорогчоо өгш өлөөдийн сайхан суурь тавьж Жаргал сайхан багш, Монгол Улсын гавь тасчлуулагч Бидажви уран чүмэг багш, Жанат багш, Шарын голын Тэмбэрэл зэгмэд багш гээд одоо дуртуул их олон багш нар бий. Дархуул аймгийн тэглээс гарч ирсэн хоёр тоглогч байгаа нь Ганбаатарын саруул гэрэл. Би хашгин уран клубын бүрэлдэхүүн цогцол дэржин энд ирднэ. Мөн доголтан уран багшийн чанарын нэг. Саруул гэрлүүл яг голтан дарвиас дөшийн булган тамир гэж одоо багш. Сине Маркевич багтын нэгтгэл гол өөрчлөлт боллоо шүү. Нэгдүгээр өмнө дээр санаа зовлтгүй болчихж байгаа юм да. Намигийн болох явсан. Оноо нилээ. Эрдэнэх нэгдүгээр дэмжил оновчтой. Башрун зайтай бол саруул гэрэл авалт руу очсон. Энд эрдний нэгдүгээр мөг орчлоо. Ороод ирсэн мөнгөнээр нойрж юм аа хурд нь хоороод унагаа авж байна. Сунгах бүрдээ 10 сая хүртэлх хүний дүнд багтаан хүслээ хэлээрээ. Кики Хөдөлгөөний спортын 3 гавьяа тамирчны 2 нөрөн гантгаас төрсэн байдаг. Монгол Улсын гавьяа тамирчин Цэоргийн шовдор, гавьяа тамирчин Лхавдэржийн наран туяа. За Монгол Улсын гавьяа тасгалж жуулагч Дашцэрэнгийн тэрэндээ Тайланд лигтээ Накхон Рачисима клубтэй Азийн клубүүдийн аварга буюу Champions League-т 2 удаа хүрээд очиод байгаа. Жишээсэн. 20 дахь төрөлтөд ижил алтай 3-1-ээр эдсэн юм аа. Удуудын мөнхцүүд салгаж анх дээш нь гаргалаа да. Саруул гэрэл хураад төгсөд ийж байна. Ганбаатарын саруул гэрэл 3 дахь ээлжийн тоглолт 3-1. Таацыг нутгаа 10 нутгаа орсонгүй. Тулж номны ярьцаг 6-2 болж ирчихсэн. Дараагийн бөмбөгнөр нэгдүгээр өмнөдөө тоглолцсонгүй. Дараа Маркензи Биног нэлээд тоглож ижлээ. Хоёр дахь юм байна да. Номингийн нутгаа Кикигийн хамгаалалт хулан хатгаад оруулсан. За номин бөмбөг голохгүй явж байна. Хал зайтай холболтон дээр. Тавтгаагаа хийсэн. Шагны ягд бүрэн гараанаас сэлүүлсэн байгаа. Ажил алта төгрөгөн буян Башар үнийг алгуулд 6 тоглолтод хожил авлаач. Хүснэгтийн 3 4 5 дугаар байранд яваа багуудтай тоглолт шалтгааллах юм байна да. Хилчин DJ Америкээс холбогчтой байсан. Энэ жил хашгын үрэн клуб Америкээс холбогчтой байна. Татаж олсонгүй. Гойд авсан. Зайтай холболтон дээр номинг нутгаа нойржмаг амгалт болсон. Саруул гэрэл дөрөв дээрээ ойртоллаа. Таахгүй. Саруул гэрэл 6 дээр хамгаалсан. Яа нэг гой холбочих хэрэгтэй л биш үү. Давтаа явж хэд хэдэн бөмбөгөн дээр аллаа. Ижил алтай төгрөгийн буян дөрөх гэж байна. Давлалтан дээр ижил алтай төгрөгийн буян илүү яваа. Саруул гэрэл нэгдүгээр дэмжил оновчтой ирсэн. Микиг нутгаа. За. Хашгин Үүрэнга тэшний хон дээр ирлээ. Маккензи Бино довтоод тоглолтын төгсөлийг хийлээ.